За өнөөдрийн байдлаар манай улсад коронавирусын халдварын шин тохиолдол нэмж бүртгэгдээгүй мөн сэжигтэй тохиолдол ч гараагүй байна. Хамгийн анх коронавирусын халдвар авсан Франц улсын иргэн эдгэрч эмнэлгээс гарлаа. За дэлхийн зарим улсад коронавирусын халдварын 2-3 дахь давалгаа эхлэж байгааг дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас анхаарууллаа. Өчигдөр нийт 161 хүн шинжилгээ хийхэд коронавирусын халдвар илрээгүй. Мөн халдвар төвчин судлалын үндсийн төв тусгаарлагдсан эмчилгээ хийж байгаа эмнэлгийн 19 ажилтнаас шинжилгээ авахд хариун сөрөг гарлаа. Бас ажиглах байранд байгаа 130 хүний давтан шинжилгээнээс коронавирусын халдвар илрээгүй. Үүний дотор Оросын албаны улсаас ирсэн 48 оюутан багтаж байна. Алтан булгын бомтор орж ирсэн тээврийн 15 жолоочоос шинжилгээ авахд коронавирусын халдвар аваагүй тогтоогджээ. Харин халдвар төвчин судлалын үндсийн төвд хэвтэн эмчлүүлж байсан Франц иргэн бүрэн эдгэрч тусгаарлах байрлуу шилжихээр болсон байна. Сайхан мэдээд уулгахад Франц иргэн маань бүх шинжилгээ сөргөжж буюу бүх шинжилгээ одоо батал эрүүл гэж гараад өнөөдөр инс сарын буюу дараагийн шатны хяналт руу шилжих гэж байна. Энэ бол одоо бидний хувьд бол сайхан мэдээ. 47 хоног энэ хүн эмчлэгдэж гарлаа. Өнөөдөр одоо энэ хүний биеэс коронавирусыг Монгол эмч эмнэлгийн ажилчид зайлуулж чадлаа. За энэ хүн бол анх маш хүнд ирсэн гэдгийг та бүхэн мэдж байгаа. За манай улс 4-р сарын 30-нд Сөүлээс бусад улс орноос ирсэн 250 орчим иргэнээ 5-р сарын 1-нд за зөвхөн Солонгос улсаас 250 иргэн 5-р сарын 2-нд Германы Франкфурт руу нислэг үйлдэж Европоос 250 орчим иргэнээ авчирхаар болсон. За гаднаас ирж байгаа эдгээр иргэд онгоцон суухаас өмнө коронавирусын шинжилгээ өгөн за гэхдээ зарим улс орон шинжилгээ авахгүй байгаа учраас халдвар төвчин судлалын үндэсний төвийн эмчнэр нисэх багт багтаж асуумж асууж тандал судалгаа хийх юм байна. За эндээс одоо өвчлөлт өртөж болцсоггүй эрсдэл бүлгээ сонгож аваад халдвар төвчин судлалын үндэсний төвд бол байлгана. За бусад одоо эрүүл одоо сэжиг багтай гэсэн одоо ийм хүмүүсээ бол тодорхой хэмжээний амралт суулгал ийм газар бол одоо байрлуулахар бэлтгэл ажил хангасан байгаа. Дэлхийн 213 улсад коронавирусын өвчлөл бүртгэгдэж 2.9 сая хүн өвчлөсөн, 1.9 сая хүн энэхүү өвчний улмаас эмнэлэгт хэвтэ эмчлүүлж байна. За Америкийн нэгдсэн улсад 4 хоног тутамд өвчлөл 2 дахин нэмэгдэж байгаа бол Японд 9 хоног тутам тохиолдлын тоо 2 дахин нэмэгдэж байна. Зарим улсад 2-3 дахь давалгаа гарч байгааг анхаарууллаа. За улс орнуудын туршлагаас харахад зөөвөрлөгдсөн тохиолдлоос голомтлсон халдвар цаашлаад хүн амын дундах тархалт буюу 1-2 дугаар шат 2-3 дугаар шат руу богино хугацаанд шилжиж байна. Мөн зарим улс хязгаарлах арга хэмжээг амжилттай авч 3 дугаар шатнаас 1-р шат руу бас шилжсэн байна. Зарим улс халдварын 2-3 дугаар давалгаа гарч эхэлсэн. Дэлхийн олон улсад коронавирусын эсрэг вакцин ийм гарган авахаар ажиллаж, за зарим улс орон хүн дээр туршилт хийж байгаач хараахан үр дүнд хүрээгүй байна. За харин Австралийн засгийн газраас иргэд эмнэлгийн ажилтнуудад зориулсан COVID-19 халдварын хавтлуудыг хэдхэн цагийн дотор илрүүлэх ухаалаг утасны аппликейшнийг гаргасан байна. За энэ аппликейшн бол Bluetooth гэдэг дохиог ашиглан 1.5 метр зайд одоо хэрэглэгчтэй харьцаж холоос гар барих ийм одоо мэдээллээр бол харьцаж хэрэглэгчийн мэдээллийг цуглуулдаг ийм одоо шин системийг бол нэвтрүүлж эхэлсэн байна. Сүүлийн 24 цагт хүн амын дунд тархалт өндөр байгаа 10.6 нь Европын бүсэд бүртгэгдэж нийт халдварын 50 орчим хувийг эзлэж байна. Өнгөрсөн 7 хоног зүүн Европын орнуудад халдварын түвшин нэмэгдсэн. За нас оролтын хувьд одоогоор Франц улс 18% байгаа бол Их Британь, Итали улсад 13% байна. Америкийн нэгдсэн улсад 4 хоног тутам тохиолдлын тоо 2 дахин нэмэгдэж байгаа бол бусад өндөр хөгжилтэй орнуудад 5 хоногт 2 дахин нэмэгдэх үзүүлэлттэй байгааг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас анхаарууллаа.